Сайн байцгаана уу хүмүүдээ, хүн ба байгаль хичээл эхэлж байна. Бид өмнөх хичээлээрээ глобус болон газрын зураг дээрх хөндлөн болон босоо шугамуд ямар учиртай юм бол юу гэж нэрлэдэг талаар судалсан байгаа. Бүгдээрээ өмнөх хичээлээ эргээд нэг саний. Бид глобусаа эргүүлж үзэхэд хоёр туйл хэсэг дээрээ хөдлөхгүй байсан тийм үү? Үүнийгээ бид өмнөд болон хойд туйл юмаа гэдгийг мэдсэн. За мөн глобус дээрх хөндлөн шулуунууд болон босоо шулуунуудын уртыг хэмжээж тэдгэрийг харьцуулсан байна. Хөндлөн шугамуудыг зэрэгт хэмээн нэрлэдэг. За зэрэгдүүдээс онцлог зэрэгт болох хамгийн урт зэрэгдийг нь экватор хэмээн нэрлэдэг байна. За босоо шулуунуудын хувьд бүгд ижлэхэн хэмжээтэй байсан. За босоо шулуунуудыг голдож хэмээн нэрлэж байсан. Босоо шулуун нь дэлхийн бөмбөрцгийн хойд болон өмнөд хэсгийг заадаг бол хөндлөн шугамын хувьд дэлхийн бөмбөрцгийн баруун болон зүүн зүгийг зааж байна. За экватораар дэлхийн бөмбөрцгийн хамгийн урт зэрэгт болох экваторын шугамаар дэлхийн бөмбөрцөг маань хойд тал бөмбөрцөг буюу хойд хагас, за өмнөд тал бөмбөрцөг буюу өмнөд хагас гэж хуваагдчихсэн. За харин босоо шугамын хувьд онцлог зэрэгт болох багшны энд анхны голдчийг тэмдэглэж өгсөн байна. За анхны голдож маань Английн Лондон хотыг дайрсан голдож байсан тийм үү? За энэ анхны голджоор мөн дэлхийн бөмбөрцөг маань баруун болон зүүн хагасад хуваагдж байсныг бид өмнөх хичээлээрээ судалсан байна. Багшны энд жүрж авчирсан байна. Та бүхэн гэртээ жүрж юм уу эсвэл бөмбөг дээр дэлхийн бөмбөрцгийнхоо голдож зэргийг тэмдэглэж өгч болох юм. Хэрвээ юуныг дэлхийн бөмбөрцөг буюу глобус гэж төсөөлөх юм бол дэлхий тэнхэлгээ эргэж хахад хоёр туйл дээрээ хөдлөхгүй байсан тийм үү. За энэ үнийг өмнөд болон хойд туйл хэмээн нэрлэж байсан. За багш нь үнийг өмнөд хойд туйлаа мөн тэмдэглээд өгье. За энэ бол хойд туйл. За үнийг өмнөд туйл хэмээн тэмдэглээд өгье. Хойд туйл болон өмнөд туйлыг хамгийн урт зэрэгт хувааж байсан тийм үү? Хойд тал бөмбөрцөг болон өмнөд тал бөмбөрцөгт хуваажсан. Багш нь мөн экваторын шугамыг тэмдэглэж өгье. За энэ бол дэлхийн бөмбөрцгийн хамгийн урт зэрэгт болох экваторын шугам байна. За босоо шулуунуудын хувьд голдож байгаа тийм үү? За голдож хоёр туйлыг холбосон босоо шулуунууд исэн. За багш нь энд голдчийг зураад өгье. Хоёр туйлыг хооронд нь холбосон шулуун баг. Голдчийг тэмдэглэлээ. Ингээд харахаар дэлхийн бөмбөрцөг маань хоёр туйлыг холбосон босоо шулуун бол голдож, за дэлхийн бөмбөрцгийн хоёр туйлыг хоёр хэсэгт хуваагаад байгаа энэ бол экваторын шугам байна. За үүгээрээ бид газрын зурагтаа ямар тэмдэглэгээ хийлээ? Энэ зураасууд маань ертөнцийн зүг чигийг тэмдэглэж өгч байсан тийм үү? За бүгдээрээ тэгвэл газрын зураг дээрээ тэмдэглээд өгье. Энд экваторын шугам байна. Экваторын шугам. За экваторын шугамнаас ишээ хойд зүгийг заажсан. За харин экваторын шугамнаас өмнөд туйл хүртэлх бол өмнө зүгийг тэмдэглэж байна. За одоо энэ багш нь анхны голдчийг бас энд тодруулаад өгье. Анхны голдчоос ишээ баруун зүгийг тэмдэглэжсэн бол анхны голдчоос зүг рүү зүүн зүгийг тэмдэглэж өгсөн. За одоо бүгдээ энэ мэдлэгээ хэрэглээд дэлхийн газрын гадаргуудаар байгаа улс орны аль хагаст хаана байршиж байгааг нь олъё. За багш нь Монгол, Канада, Бразил, Австрали гэсэн дөрвөн улсыг сонгосон байгаа. За эдгээр дөрвөн улс нь дэлхийн бөмбөрцгийн аль хагаст оршиж байгаа болоо. За бүгдээ эдгээр дөрвөн улсаа эхлээд тэмдэглээд өгье.
Монгол улс. За энд байна тийм үү? За дараагийнх нь Канада байна. Энэ ногооноор тэмдэглээд өгсөн юм. За дараагийнх нь Бразил улс байна. За энэ байна. Австрали улс. За энэ. За тэгвэл эдгээр дөрвөн улс нь дэлхийн аль хагаст оршиж байна вэ гэж. Монгол улс экватороос хаана оршиж байна вэ? Монгол улс экватороос хаана оршиж байна? За бүгдээрээ газрын зургуулга хараарай. За Монгол улс экватороос өмнө үү, хойно уу? Монгол улс нь экватороос хойд зүгт оршиж байна. За Канада улс экватороос хаана оршиж байна? Канада хараарай хүмүүдээ. Канада улс маань за энд ойрлж байна. Тэгвэл экваторын шугам маань энэ нь тэгэхээр экватороос хойно оршиж байна тийм үү? Экватороос хойд зүгт оршиж байна. За Бразил улс. Хараарай хүмүүдээ. Экваторын шугамнаас өмнө зүг рүү оршиж. За тэгэхээр өмнөд зүгт. За Австрали улс маань экватороос мөн өмнө зүгт оршиж. За одоо тэгвэл бүгдээрээ анхны голдчоос аль зүгт оршиж байгаа юм болоо. Эдгээр дөрвөн улс нь анхны голдчоос аль зүгт оршиж байна. За Монгол улсыг харъя бүгдээрээ анхны голдож аль байгаа вэ? Анхны голдчийг багшны тэмдэглээд өгсөн байна. Тэгэхээр Монгол улс анхны голдчоос зүүн зүгт байна. За Канада улс анхны голдчоос хараарай хүмүүдээ. Канада улс анхны голдчоос баруун зүгт байна тийм үү? За Бразил улс анхны голдчоос мөн баруун зүгт байна. За Австрали улс анхны голдчоос зүүн зүгт байна. За эдгээр дөрвөн улс нь дэлхийн аль хагаст оршиж байгааг одоо бүгдээрээ олъё. Монгол улс нь экваторын шугамнаас хойд зүгт, харин анхны голдчоос зүүн зүгт байсан. За тэгэхээр Монгол улс нь дэлхийн аль хагаст оршиж байна хүмүүдээ? Зүүн хойд хагас. За тэгвэл Канада улс маань аль хагаст байх вэ? Канада улс нь баруун хойд хагас. За Бразил улс нь дэлхийн аль хагаст оршиж байна? Бүгдээрээ газрын зургуулга анхаарлаа хандуулаарай. Бразил улс нь дэлхийн бөмбөрцгийн баруун өмнөд хагаст. За харин Австрали улс маань дэлхийн бөмбөрцгийн зүүн өмнөд хагаст оршиж байна. За тэгэхээр хүүхдүүдээ бүгдээрээ дэлхийн аль нэг улсыг газар зүйн байрлалаар нь дэлхийн аль хагаст оршиж байгааг үгээр илэрхийлж чаддаг боллоо тийм үү? Тэгвэл багш нь нэгэн мэдээлэл хүргэе. Монгол улс нь дэлхийн бөмбөрцгийн хойд өргөргийн 41-ээс 52 градус, харин зүүн уртрагийн 87-оос 120 градуст оршдог хэмээн тэмдэглэсэн байдаг. За бид
үгээр илэрхийлж байсан бол харин саяны мэдээлэлд тоогоор илэрхийлсэн байна. Тэгвэл өнөөдрийнхөө хичээлээр бүгдээрээ дэлхийн аль нэг улсыг газар зүйн байрлал дээр нь тоогоор илэрхийлэх нэгэн аргад суралцсан. За энэ бол цэгийн байршил байгаа. Өнөөдрийн хичээлийн сэдэв цэгийн байршил. За хүүхдүүд бүгдээрээ газрын зураг руугаа эргээд нэг анхаарлаа хандуулъя. Газрын зураг дээр босоо болон хөндлөн шугамуудыг тэмдэглэгдсэн. За анхааралтай хараарай. Үзүүр дээгүүрүүд нь тоонууд байрлаж байгааг анзаарч байна уу? За 30, 60, 150, 120 гэх мэтчлэн тоонуудыг газрын зураг болон глобус дээр тэмдэглэгдсэн байгааг хэрвээ хажуучин газрын зураг бол анзаараад хараарай. За багш нь энэ тоонуудыг тодруулаад доор нь биччихье. За энд 150 байна. За энд 120 байна. За энд 90 байна. За 60, 30. За энд тэг хэмээн тэмдэглэгдсэн байна. Бидний нөгөө анхны голдож дээр тэг гэсэн тоо. За одоо энд 30, 60, 90, 120, 150, за 180 гэсэн тоонууд энд тэмдэглэгдэж өгсөн байна. За бүгдээрээ хөндлөн шугамуудыг анзааръя. За энэ дээр 150-аар тэмдэглэгдсэн босоо шулуун маань дээрээ бас 150 хэмээн тэмдэглэгдсэн байна. За энд 120 гэж тэмдэглэгдсэн босоо шулуун, энд бас 120 гэж тэмдэглэгдсэн байна. За одоо бүгдээрээ тэгвэл хөндлөн шулуунуудыг бүгдээрээ ажиглая. Хөндлөн шулуунуудыг ажиглахаар за энэ шулуун дээр 60 хэмээн тэмдэглэгдсэн байна. За энд 30. За бидний нөгөө утсан экваторын шугам дээр маань тэг хэмээн тэмдэглэгдсэн байна. За энд 30. За энд 60 гэж тэмдэглэгдсэн байна. За тэгвэл эдгээр тоонуудны ямар учиртай вэ гэдгийг бүгдээрээ дуршин судалж үзье. Энийг дэлхийн бөмбөрцөг хэмээн төсөөлж байгаа тийм үү? За тэгэхээр багш нь энэ хэсгийг нь авлаа. Дотор талын ажиглаарай. Энийг дэлхийн төв хэмээн төсөөлөх юм бол за энэ шугам бол экваторын шугам байна тийм үү? За харин энэ бол голдож байна. Дэлхийн төвөөс экватор хүртэлх цай за мөн хойд туйл. За энэ хоёрыг холбосон энэ шулуун дээр энд өнцөг үсэж байгаа. За бидний хамгийн сайн мэдэх 90 градусын өнцөг үсэж байна. Бид тэгш өнцөг үсэж байгааг яаж мэддэг вүлээ? За бидний шугамны нэг үзүүр бол нэг болон бол тэгш өнцөг буюу 90 градусыг илэрхийлдэг шүү дээ. За багш нь тэгэхээр нэг ингэ байрлуулад үзье. За тэгэхээр энд 90 градус үсэж байна. За анхааралтай ажиглаарай хүүхдүүд. Тэгэхээр энэ хоёрын хооронд 90 градус үсэж байгаа. За одоо тэгвэл багш нь энд нэг цэг тэмдэглэе. Энд нэг цэг буюу газрын газар дээрх нэг байрлал хэмээн үсэх юм бол энэ цэгээс энэ цэг за мөн экваторын шугам энэ хоёрын хооронд хэдэн градус үүсгэж байгаа нь газрын зургийн энэ тоонууд байна. Экватор дээр бол тэг байна. За харин экватороос хойд түлх хүртэлх 90 байна тийм үү? За харин экватороос өмнөд туйл хүртэл бас 90-ийг заана. Одоо тэгвэл бүгдээрээ Монгол улс маань хаана хэдэн градуст нь байгааг нь глобус дээр харъя. Глобусын хоёр туйл эндээ байна. За харин глобусыг бэхэлсэн энэ бэхэлгэн дээр энэ тоонууд байгааг анзаарч байгаа. За энд экваторын шугам байна. Экваторын шугамны энд нь тгийг зам тэмдэглэсэн байна. За ийшээ энэ хүртэл 90. За энд мөн 90-ийг тэмдэглэсэн байна. За одоо бүгдээрээ тэгвэл Монгол орон
хаана байгааг харъя. За Монгол улсын энд байна тийм үү? За ингээд харахаар энэ зааж байгаа тоол энд 45 градусыг зааж байна. За багшийн энэ цэгээр тэмдэглэсэн хэсэгт 60 градусыг тэмдэглэсэн баг. За харин энд 30 градусыг тэмдэглэсэн. За тэгэхээр багш нь Монгол орны хамгийн урд үзүүрийг энд тэмдэглэе. За харин Монгол орны хойд хэсгийг энд тэмдэглэе. Тэгэхээр энд 41-ээс 52 градуст Монгол орн оршиж байна. За тэгвэл багш нь зургаар илэрхийллээ. За үүнийг бол дэлхийн төв хэмээн үзэх юм бол энэ экваторын шугам. За энд хойд тулга. Энэ хоёрын хооронд 90 градусын өнцөг үүсэж байна тийм үү? За тэгэхээр энэ дээр байгаа зүйл энд хэдэн градусын өнцөг үүсгэж чинь тэр өнцгийн тоон энэ дээрээ цагийн байрлал болон гардаг ахна. Тэгэхээр бидний газрын зураг дээр хөндлөн шугамуудын харалдаа тэмдэглэсэн эдгээр тоонууд бол ийм учиртай ахын тийм өнцгийг тэмдэглэсэн байна. За одоо тэгвэл энэ босоо шугамуудыг тэмдэглэсэн эдгээр тоонууд ямар учиртай юм бол? За үүнийг хараарай хөлтүүдээ. За энд дэлхийн төв байна. Харин энд бол экваторын шугам байгаа тийм үү? За энд анхны голдож байна. Харин энд анхны голдчийн харалдаа голдчийг тэмдэглэсэн байгаа. За энэ хоёрын хооронд энд 180 градусын өнцөг үүснэ тийм үү? Дэлгэмэл өнцөг үүснэ гэсэн үг. Тэгвэл энэ глобус дээр хэрхэн тэмдэглэгдсэн байдгүй. За багш нь анхны голдчийг олъё. За анхны голдчийг багш нь энд ингэ тэмдэглээд үг. За анхны голдож глобус дээр энэ тэмдэглэгдсэн байна. Тэгвэл энэ анхны голдчоос яг харалдаа голдож бол энд байна. Эндээс дэлхийн экваторын бүсийг дагаад энэ хүрэхэд 180 градус болно гэсэн үг байна. За тэгэхээр экваторын шугамыг дагуулад анхны голдчоос зүүн тишээ 180 градус, харин баруун тишээ мөн харалдаа голдож руу очиход мөн 180 градусыг тэмдэглэдэг байна. За тэгвэл Монгол орн энэ градусын аль цэг дээр нь байгаа бол бүгдээрээ харъя. Глобус дээр эдгээр голдчууд дээр градусуудыг тэмдэглээд өгсөн байна. За энд анхны голдож тэг байна. За энд 30 градусыг тэмдэглэсэн байна. Энд 60. За энд 90 градус. За энд 120 градус байна. За харин Монгол орн 90 болон 120 градусын хооронд буюу ойролцоогоор 87-оос 120 градусын өнцөг дээр байрлаж байна. За тэгэхээр энэ тоо анхны голдчоос баруун тишээ мөн анхны голдчоос зүүн тишээ анхны голдчийг яг харалдаа голдож хүртэл 180 градус байгааг энэ тоо илэрхийлдэг ахны хүмүүс. За зургаар илэрхийлсэн байна багш нь. За энийг дэлхийн төв гэж үзэх юм бол энэ бол экваторын шугам баг. За энэ бол анхны голдч. Тэгвэл анхны голдчоос экваторын шугам дагаад энэ хүрэх юм бол энд 180 градус бол. За энэ харин анхны голдч дээр тэг градус байсан тийм үү? Анхны голдчоос мөн баруун талаараа экваторын шугамаа дах юм бол мөн эндээ 180 градусыг үүсгэж байгаа. Тэгэхээр хүүхдүүдээ эдгээр тоонууд нь экватор болон дэлхийн гол хоёрын хооронд үүссэн өнцгийн хэмжээг заадаг байна. За тэгвэл энэ өнцөг үүсгээд байгаа энэ тоонуудыг илэрхийлсэн зүйлийг өргөрөг хэмээн нэрлэдэг байна. Өргөрөг. За харин экватор дагсан хэвтэй шулууны хувьд гарсан эдгээр өнцгүүдийг заасан зүйл бол уртраг байна. За тэгэхээр бидний өмнөх мэдээлэлтэд танилцсан Монгол орн хаана ямар байршилд оршдгийг бүгдээрээ тоо мэдээлэлээр харсан тийм үү. За хойд өргөргийн 41-ээс 52 градус, зүүн уртрагийн 87-оос
120 градуст оршдог хэмээн тодорхойлсон байсан. За одоо бүгдээрээ нэгэн цэгийн байрлалыг тодорхойлъё. За газрын зураг дээр Улаанбаатар хотыг тэмдэглэсэн байна. За одоо тэгвэл бүгдээрээ Улаанбаатар нь өрөг болон урт даргийн хэдэн градуст байгааг тодорхойлъё. За хүүхдүүд, глобус дээр дэлхийн хотуудыг тэмдэглэсэн байдаг. За энэ тарин Монгол орны Улаанбаатар хотыг улаан цэгээр тэмдэглээд өгсөн байна. За одоо бүгдээрээ цэгийн байршлыг нь тодорхойлъё. За ингээд харахаар өргөргийн 47 градуст байна. За одоо урт даргийн хэдэн градуст байгааг нь харъя. За энэ дээр 120, урт даргийн 106 градус байна. За тэгэхээр Улаанбаатар өргөргийн 47 градус, урт даргийн 106 градуст байрладаг байх нэ. Энэ мэтчлэн улс орнуудын дэлхийн бөмбөрцөгтөр хаана байрлаж байгааг урт дарга болон өргөргөөр нь тодорхойлж болох нэ. Хүүхдүүд та бүхэн өөрсдөө дэлхийн зарим улс орон дэлхийн бөмбөрцгийн хаана байрлаж байгааг урт дарга болон өргөргөөр тодорхойлоорой. Мөн гэртээ бөмбөг болон алиман дээр дэлхийн бөмбөрцгийн туйлууд, экваторын шугам, за мөн анхны голдож зэргийг тэмдэглээрэй. За тэгээд урт дарга болон өргөргүүдийг хэрхэн үзүүлсэн туршилтуудыг мөн гэртээ аюулгүй ажиллагааны дүрэн баримтлан хийж үзээрэй хүүхдүүдээ. Өнөөдрийн хичээл үгээр өндөрлөж байна. Хичээлдээ идэвхтэй оролцсон хүүхдүүдэд баярлалаа. Баяртай.